2019 оны эргэн төвтэй төрийн үйлчилгээний жил болгон зарласантай холбогдуулан баруун улсын тулгуур төв Ховд аймаг нь хариуцлагатай тунгалаг төрх хөлбөрийг батлан хэрэгжүүлэхийн зэрэгцээ өрхөн болон жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжин ажиллалаа. Энэ хүрээлэн Ховд аймгийн хөлбөр халамжийн үйлчилгээний газраас иргэдэд үзүүлэх төрийн үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах, ажлын байрыг нэмэгдүүлэх зорилгоор 6 хөлбөр хэрэгжүүлж байна. Үүний нэг бол ажлын байрыг дэмжих хөтөлбөр юм а. Тус хөтөлбөрийн үйл ажиллагаа нь хувиараа хөтөлбөр эрхэлж, нөхөрлөл, хоршоо, бичил, үйлдвэрлэл, үйлчилгээ эрхлэгчдийг санхүүгийн болон дэмжлэгт үйл ажиллагаанд хамруулж, байнгын ажлын байрыг хадгалах, ажил хайрч оюутан, мэргэжлийн боловсрол сургалтын байгууллагад суралцагчийг төр ажлын байраар хангаж, орлогыг нэмэгдүүлэхэд чиглэж байна. Энэ ажлын байрыг дэмжих хөтөлбөрөөр бол төр болон байнгын ажлын байрыг бий болгодог. За нэгдүгээрт нь бол энэ ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд санхүүгийн дэмжлэг олгодог иргэдэд. За энэ болохоор хөлбөр эрхлэлтийг дэмжих сангаас хүүгүйгээр 24 сарын хугацаанд 36 сарын хугацаанд иргэн төлөвлөх нөхцөлтэй ийм зээлийг олгодог байгаа. За энэ ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн санхүүгийн дэмжлэг арга хэмжээнд бол сүүлийн 4 жил нийтдээ 472 хувиараа хөдөлмөр эрхэлдэг жижиг өрхийн орлогоороо амьдардаг ийм өрхүүдэд 472 иргэнд бол 1000 тэрбум орчим төгрөгийн санхүүгийн дэмжлэг үзүүлсэн байна. За энүүгээрээ бид нар бас нийтдээ энэ бол 472 хүнийг бол ажлын байртай бий болгосон гэж үзэж байна. Хамгийн доод хэмжээнийг 1.5 сая төгрөг, тэрнээс дээшээ 5 хүртэл сая төгрөгийн ийм дэмжлэгийг үзүүлдэг ийм арга хэмжээ байгаа. Ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд 2017-оос 2019 онд орон нутгийн хувиараа болон нөхөрлөл хоршооны хэлбэрээр бичил, бизнес, үйлдвэрлэл, үйлчилгээ эрхэлж байгаа 378 иргэнд 787 сая төгрөгийг 36 сарын хугацаанд 100% эргэн төлөх нөхцөлтэй хүүгүй зээл хэлбэрээр олгож, ажлын байраа өргөдгөх өрхийн орлогоо нэмэгдүүлэх боломж бүрдүүлжээ. Ажлын байрыг дэмжих хөтөлбөрт 1000 сумын 10 иргэн хамрагдаж 21.5 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг авчээ. Тухайлбал 1000 сумын цагаан булан багийн иргэн лавсран боломж гэх малын гаралтай түүхийд боловсруулах төсөл бичиж 2019 онд ажлын байрыг дэмжих хөтөлбөрөөс 2 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг авсан байна. Ингээд малын гаралтай түүхийд болон бусад төрлийн бараа материал татан авч төсөл хөтөлбөрийнхөө үр шимийг хүртэж явна. 2019 онд хөтөлбөр халамжийн үйлчилгээний газраас хүүгүй дэмжлэг хүртсэн. Тэрний юунд бол бас нэг бараг идэж хөвлж амжаагүй байсан гэдэг сур мураа янзлуулаад тэгээд өстөө бүтээгдэхүүнийхээ нэр төрлөг олшуулаад ашиг тусан хүртсэн. Тэгээд үе чинь сумын 1000 додооны баяраар чинь манай 1000-ын захиргаанд бич 130 бугуул 30,000 хийж өгч. Үнцэнтэй өрхийнхөө орлогыг нэмэгдүүлсэн. Тэрбээр малын арьс шир ашиглаж, эмээл, хазаар, бугуйл зэрэг сур суран илэл хийхдээ цэвэрлэх, хатаах, илдэх, утах, тослох зэрэг хэд хэдэн дамжлах бүхий уламжлалт аргаар боловсруулдаг. Энэ уламжлалт арга технологийн дагуу ажлыг хурдан хугацаанд гүйцэтгэх, хөдөлмөрийн хөнгөвчлөх зорилгоор эргэн лавсран өөрийн гараар сур илдэгч болон утагч төхөөрөмж хийжээ. Түүнийхээс нь сур суран эдлэл нь бат бөх, эдлэгээ даах чадвартай, өн үзэм сайтай гэдгээрээ давуу талтай юм. Амийн бүтээгдэхүүний хамгийн гол онцлог нь бол энэ яг уламж дараагаар яасан шүүлсэн, дээрээс нь утсан сур бол тэр суналт монолт тэр ээлэгдэл хорогдол багтаа тэгээ дээрээс нь эдлэгээ сайн даадаг. Тэг өнгөлөг тийм л этгэлтэй. Бусад сурнууд нэг жоохон ийм өнгө муутай. Энийг бүргэр тэгээд бас нэг жоохон ялангуяа загсны тос мосоор тослолцсон тийм комбинат сур мөрчин суунаад тасралт ихтэй тиймэрхүү байдаг учраас яг энэ ширхгийн дагуулад зүссэн тийм сур учраас миний сур нутгал дээр бүх бат байдгаар л хамгийн гол давуу тал. Мөн тэрбээр орон нутгатаа аялал жуулчлалыг татах зорилгоор бэлэг дурсгалын зүйлс хийж эхэлсэн нь нэлээд үр дүнтэй байгааг нь. Тодорхойлбол марины хазаар, ташуур, чөдөр гэх 3 хос бүтээгдэхүүн хийсэн бөгөөд нутгийн иргэд болон гадаад дотоодын жуулчид их сонирхон авч байгаа юм байна. Ийхүү зах зээлд хямд байгаа малын түүхийд тэр дундаа арьс ширийг үнд зүйл, чанартай бүтээгдэхүүн болгох замаар өрхийн орлогоо нэмэгдүүлэх боломж нээлттэй байгааг онцоллоо. За би сүүлийн үед бол энэ бэлэг дурсгалын сүүнэрийн зүйл хийж эхэлж байгаа. Энэ маань ямар учиртай гэхээр
энэ хазар чөдөр маань энэцэнтэй хүний ер нь буян гişгийг хазаарлаж тогтоож барьж явах тийм бэлэгдэлтэй. Ташуур маань болохдоор үндсэндээ муу юмыг ташуурдаж үлдэн хөөх тийм юутай байдаг учраас ер нь монголчууд бэлэгдэн одоо энийг бол маш их сонирхож байгаа. Гадаад дотоодынх нь ч гэсэн гадаад аялал жуулчлалын ч гэсэн их сонирхдаг. Тийм зөв нэрийн зүйл байгаамаа. Тэгээд энийг болохдоор үндсэндээ өнгөрсөн жилээс гэж хийсэн. Ер нь нутгийн иргэд маань ч гэсэн их бэлэгшээж авч хэрэгжилж байгаа. Дээрээс нь би ховдын музейдэр тавьж бас хүмүүст хүртэл болгож байгаа. Тийм зүйл байна. Энэ маань нэг бүрийн энэ хүмүүсийн сонирхсноороо игээд салгаж авч болно, бүрэн хосоор нь авч болно. Тэгээд нэг мөрийн болох төр үнэндээ 5 мянга, гуруулаа нийлээд бол 15 мянгаас нэмтэй иймэрхүү юуг авч байгаа. Тэгээд хүмүүс маань маш их тааламжтай их зүгээр их хөөргөн хийсэн байна. Их бэлэгшээлтэй байна гэдэг бэлэгшээ аваад байгаа. Ажлын байрыг дэмжих хөтөлбөртөө 2017-оос 2019 онд цэцэг сумын 15 иргэн хамрагдаж 44 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг авч өрхийн орлогоо нэмэгдүүлжээ. Тухайлбал цэцэг сумын иргэн баасанд орж 2018 онд ажлын байрыг дэмжих хөтөлбөрт хамрагдаж 3 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг авч оюутлын үйлчилгээгээ өргөжүүлсэн байна. Нийтдээ ингээд оюутлын чиглэлээр 26 жил үйл ажиллагаа явуулж байгаа. Сум орон нутагтаа ирээд 4 жил оюутлынхаа чиглэлээр ингээд үйл ажиллагаагаа явуулж байгаа. 2018 онд энэ хөтөлбөр халамжийн хилцээс одоо үйл ажиллагаа явуулах, дэмжлэг үзүүлэх зориулагдаж 3 сая төгрөгийн тийм тэтгэмж тусламж аваад одоо үйл ажиллагаандаа ингээд зарцуулаад ингээд үйл ажиллагаагаа идэвхтэй ингээд явуулж байна. Энэ хооронд одоо маш олон хүмүүсийг ингээд ажлын байрыг бий болгоод ажиллаад ингээд бүхэл төрлөөр ингээд сум орон нутагтаа үйл ажиллагаа явуулж байгаад маш баяртай байна. Мөн тэрээр 2016 онд цэцэг нуурын долгион оюутлын цэх байгуулж түүнээс хойш сум орон нутгийн иргэдийн эрэлт хэрэгцээнд тулгуурлан орчин үеийн загвар хэц бүхий төрөл бүрийн оюутлын үйлчилгээг үзүүлдэг болжээ. Эргэн басанд орчин хувьд оюутлын цэх ажиллаж эхэлснээр өөрөөсөө гадна нэг хүнийг тогтмол ажлын байраар хангадаг болсон төдийгүй цаашид сум орон нутгийн дэмжлэгтэйгээр үйл ажиллагаагаа улам өргөжүүлж 4-5 хүнийг ажлын байраар хангах боломжтойгоос гадна иргэдийнхээ эрэлт хэрэгцээнд нийцсэн орчин үеийн загвар хэц бүхий хуудаснуудыг урлан гаргах боломжтой юм. Хамгийн гол нь нөгөө сум орон нутгийн маань одоо хот аймаг явж ингээд хэмжээ өгөөд хувцас захиалдаг байсан бол сум орон нутагт ирсээр яг газар дээр нь хэмжээг нь аваад өөрийнх нь хүснээр өөрийнх нь яг хүслээр ингээд загварыг гаргаж ойж байгаа одоо тэрүүгээрээ даваад талтай юм байлээ. Тэгээд ер нь хоошод одоо энэ үйл ажиллагаагаа өргөжүүлээд олон тийм төрлөөр үйл ажиллагаа явуулна гэж байгаа. Цэцэг сумын Баян Овоо багийн иргэн Бадарч 1994 оноос эхлэн мал маллаж байгаа бөгөөд 2002 оноос эхлэн гэргээтэйгээ хамтран малын гаралтаа түүхий эдэг боловсруулж өрхийн орлогоо нэмэгдүүлэх зорилгоор арьс шир, ноос ашиглан олон төрлийн бүтээгдэхүүн хийж байна. 2018 онд ажлын байрыг дэмжих хөтөлбөрт хамрагдаж 2 сая төгрөгийн дэмжлэг авснаар бүтээгдэхүүн хийх материал татан авч бүтээгдэхүүнээ олшруулж байгаа нь хөтөлбөрийн өгөөжтэй тал гэдгийг онцлон хэлсэн юм. За энэ бол өрхийн амжиргаанд бол маш их эгц гарч байгаа. Миний хувьд бол одоо би яг нэг эмэл хийдэг байсан бол 3-4-ийг хийх жишээтэй, нэг өхрийн шир аваад илддэг байсан бол 4-5-аар нь аваад илдэх жишээтэй иймэрхүү эгц маш их өөрчлөлт гарч байгаа одоо. Би тэгээд бүхэл одоо цагаан идэ мэдэ шар ус мусны юугаар л сураан гандаж, эрсэн гандаж боловсруулж одоо аргаар л бүгдийг одоо илдэж боловсруулдаг. Ховд аймгийн чанман сумын хэмжээнд 2017-оос 2019 онд 11 иргэн ажлын байрыг дэмжих хөтөлбөрт хамрагдаж 38 сая төгрөгийн дэмжлэг авч өрхийн үйлдвэрлэлийн үйл ажиллагааг өргөжүүлэхийн зэрэгцээ ажлын байрыг шинээр бий болгожээ. Тухайлбал чанман сумын иргэн бар суран 2019 онд уран гар туслахаар 1.5 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг авч олон үйлдэлд оюутлын машин, материал худалдан авчээ. Ингэснээр өөртөө ажлын байр бий болгох, өрхийн орлогоо нэмэгдүүлэх зорилтоо биелүүлж, хүүхдийн болон том хүний дээл хувьц захиалгаар урлаж, жил бүр ашиг орлогоо нэмэгдүүлж байна.
2019 онд би энэ халамжийн төслийг сая 500 мянган төгрөгийн төсөл аваад өрхийнхөө орлогыг нэмэгдүүлэх шугамар аваад чинь дээл оёод тэгээд одоо энэ дээлийг ингэж оёод би одоо энэ ард иргэдээс дээлний захиалга аваад тэгээд одоо ингээл захиалга аваад тэгээд миний сарын орлого гэх юм бол ямар ч байсан би нэг өөрийгөө цалинжуулж байгаа учраас сарын нэг хөтөлбөр хөлсний доод хэмжээтэй дүүцгүүц хөтөлбөр мөнгөөр тооцоолох юм бол нэг тийм юм оёол тэгэл одоо ингээл амьдарч байна. Төслийн ач холбогдол бол одоо тэгээд ихчтний ач холбогдол өгсөн. Одоо би төсөл авснаар тэгэл хурганы арьсаа худалдаал авч гин, материал худалдаал авч гин. Би одоо саяхан хэрэгсний машинтай болсон. Тэгэл ингээл тэгэхээр одоо төслийн надад санхүүгийн дэмжлэг маш л их нөлөө их өгсөн. Тэгээд одоо санхүүгийн ач холбогдол, санхүүгийн дэмжлэг авснаар л одоо тэгэл энэ оюутлынхаа үйл ажиллагааг л ингэж цааш нь ингэж үргэлжлүүлж ойж явна да. Чанман сумын жаргалант багийн иргэн алтан туяа хоньныноос боловсруулж чирмэлж ширдэг уловч тоглоом наадгай морины тохом аягны уут зэрэг 20 орчим төрлийн бүтээгдэхүүн хийж байна. 2019 онд ажлын байрыг дэмжих хөтөлбөрт хамрагдаж 1.5 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг авчээ. Ингээд эсгийн бүтээгдэхүүн хийхэд шаардлагатай материал болон ноос самч машин худалдан авсан нь өрхийн үйлдвэрлэлийг өргөжүүлж ашиг орлогоо нэмэгдүүлэх боломжийг бий болгосон байна. 19 онд хөтөлбөр халамжийн үйлчилгээнээс дэмжлэг сая 500 мянган төгрөг авсан. Тэрийг аваад нэг машин тоног төхөөрөмж худалдаж байгаа материалаа худалдаж авсан. Тэгээд тэрийг нодлонгоос хойш тэрийгэ тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа. Өрхийнхөө орлогыг дээшлүүлээд маш их сайхан надад нэмэр тус болж миний юунд их нэмэр болж байгаа. Тэгээд одоо цаашдаа улам их энийгээ хийж үргэлжлүүлж явна гэж бодож байгаа. Ер нь одоо зээлийн эргэн төлөвлөлтийн тухайд ер нь ямар байсан таны? Эргэн төлөвлөлтийн тухайд бол над боломжийн байсан хүүгүй зээл 3 жилийн хугацаатай. Тэгээд хүүгүй зээл тэрийг одоо 3 жилийн хугацаатай нодлоо 19 онд авсан 21 онд төлнө. 22 онд төлөх юм байлээ. Тэгээд тэрийг ямар ч хэлсэн болж өгвөл хугацаанаас нь өмнө төлөх тийм бодол байгаа. Чанман сумын тахил багийн иргэн Батбилэг 1990 оноос эхлэн малмаллаж байна. 2018 онд сүү цагаан эдэний төсөл бичиж, ажлын байрыг дэмжих хөтөлбөрт хамрагдан 5 сая төгрөгийн санхүүжилт авч, үүгээрээ сүүний чиглэлийн үнэ авчээ. Тэрээр 4 үнээс хаах ба 1 үнээс 5 литр сүү авдаг, сүүгээ зах зээл борлуулах замаар өрхийн орлогоо нэмэгдүүлж хөтөлбөрийн үр шимийг хүртэж байна. Хөтөлбөр халамжаас 5 сая төгрөгийн зээл аваад одоо ингэж 4 тугалтаа үнэ авчраад 3 тугалтаа үнийг нь аваад өөрөө хөрөнгөөрөө нэг юуг нь аваад тугалтаа өхрийн нэг баруутаа өхөр аваад одоо ингээд нэг өхрөөс манах 5 литр суу гардаг. Тэгээ яг нутгийнхаа дэргэдэд сүүгээ борлуулад хөв хүмүүс л авдаг доо. Тэгээ мэддэг хүмүүс л суу авъягаад яриад авчдаг. Тэгэл Одоо энэ төсөл ингээ хамрагдсанараа өрхийн орлого бас нэмэгдэж байгаа хэн тал дээр бас нэмэгдэж байгаа. Түүсэлээ борлуулна, цагаан эдэгээ хийгээд борлуулчихна. Тэгээд ямар ч гэсэн л амьдралд хэрэгтэй л байна. Ховд аймгийн дөрвөн сумын хэмжээнд 2017-оос 2019 онд 12 иргэн ажлын байрыг дэмжих хөтөлбөрт хамрагдаж 37 сая төгрөгийн дэмжлэг авснаар өрхийн үйлдвэрлэлээ өргөжүүлэхийн зэрэгцээ ажлын байрыг шинээр бий болгожээ. Ховд аймгийн дөрвөн сумын хүн ам зөөврийн усан хангамжтай. Тиймээс сумын төвд амьдарч буй иргэдийн цэвэр усны хангамжийг бүрдүүлэх зорилгоор иргэн ганц хойж 25 жилийн турш ус зөөрлөж байна. Тэрээр 2.5 тонн ус орох багтаамж бүхий нэг машинтай бөгөөд үүгээрээ сумын төвөөс 3 орчим километрийн зайд байгаа худагнаас өдөртөө 7-оос 10 удаа ус зөөрлөж 17-оос 18 гудамжид дамжин явж албан байгууллага айл урах бүртээ цэвэр ус түгээж байгаа юм. Мөн ус цэвэршүүлэх төхөөрөмж бүхий худаг ажиллуулж нэг хүнийг тогтмол ажлын байраар хангаж байгаагаа онцлогтой. Тэрээр ажлын байрыг дэмжих хөтөлбөрт хамрагдаж 4 сая төгрөгийн дэмжлэг авсан бөгөөд үүгээрээ ус зөөрлөдөг машин техникээ шинжилэн засварласан байна. Манай 25 жил ус зөөж байна. Би энд дөргөнд анх хувиараа 30 тагаа ус зөөж байсан. 30 та байсан. Тэгэл тэр цагаас хойш ус зөөгөл. Ер нь одоо энэ ус зөөрлөх ажлыг хийхэд бас хөтөлбөр халамжийн үйлчилгээний газраас 5 сая төгрөгийн дэмжлэг авсан юм байна шүү дээ. Энийгээрээ та юу хийсэн бэ? Таны ажилд ямар үр дүн, ямар сайн талыг бий болгов? Машинда юм хүм авч тавьсан. Сэлбэг дугуй үнэлээ тэр.
Тэгээ шаланх авсан. Тиймээс бол машин маань эвдрэлгүй, саатлгүй явж байгаа. Ховд аймгийн хөтөлбөр халамжийн үйлчилгээний газраас хөтөлбөр эрхлэлтийг дэмжих сангийн санхүүжилт дээр хэрэгжүүлж байгаа Ажлын Байрыг Дэмжих хөтөлбөрийн үр дүнд орон нутгийн иргэдийн хөтөлбөр эрхлэлтийн үйл ажиллагаа өргөж өгөх төдийгүй Ажлын Байрыг шинээр бий болгож байгаараа чухал ач холбогдолтой юм.